Нийслэл Улаанбаатар хотын төв талбай гэр хорооллын гудамж сургууль цэцэрлэг гээд хаа сайгуул 1-2-ороо зарим тохиолдолд хідэн арваараа нийлж холхилдсан золбин ноход тэнүүжилтгэн. Хотын өнгө үзэмж иргэдийн аюулгүй байдлыг хамгаалах үүднээс дээрх золбин ноходыг устгах ажлыг төрийн мөнгөөр хийж хэрэгжүүлдэг юм. Нэгэсэндээ та бидний ирээдүйн хойч уусан хүүхэд багчууд охид эмэгтэйчүүдийг хамгаалах үүднээс эдгээр эзэнгүй золбин ноходыг устгах ажлыг татвар төлөгч та бидний халааснаас гарч байгаа мөхөр санхүүжүүлэн устгадаг гэсэн үг юм а. За гисэн ч хилж байгаа үг хийж байгаа ажил нь банк шахуу зөрдөг манай төрийн зарим байгууллагуудын буруутай үйл ажиллагаанаас болоод эдгээр золбин ноходын тоо нэмэгдэж олон таагүй үр дагавруудыг гаргасаар байгаа юм. Нийслэл Улаанбаатар хотын зарим дүүрэг хороодод золбин нохоо устгах ажлыг хийлгүй олон сар жил болсноос золбин ноходын тоо өсөж улмаар жирийн иргэд нохоо тазуулах эрүүл мэндээр охирох тохиолдол чихээр гарах боллоо. Өнгөрсөн оны сүүлэрлэхэд Сонгайхын дүүргийн нутагт нэгэн эмэгтэй олон тооны золбин ноходод уруулан хүн дээр бэртэж гимцэн тохиолдол гарсан. Зороон орсон олон ноход ганц нэгээр явж байгаа хүүхэд эмэгтэйчүүдөө сүргэлэн дайрч гимтэх тохиолдлын мэтэр цөөнгүү гарсан учраас эзэнгүй золбин ноходыг устгалд оруулах ажлыг үр дүнтэйгээр хийх шаардлага энэ мэтэр тулгарч байгааг харуулж байгаа юм аа. Нохоо устгал бол ерөөсө 15 оны 11 сараас хойш нохоо устгал явагдааг. Энэ ямар нэгэн холбоотой байна гэхдээ зэрэг дүүргүүдийн тогшдүүлслэгийн компанидэр одоо нохоо устгал явагдчихсэн. Тэрээс өмнө. За сарда нэг удаа ингэ яваад байна. Бид нэг сарда нэг 70 гаруй нохоо зарим дээр 100 гоо тоогчдөг байсан дуудлага өгөөд. А 11 сараас хойш яасан гэдэг зэрэг Улаанбаатар нэгтгэл дээр очихнаас хойш нохоо устгал нэг ч удаа явагдаагүй. Тэгээ тэр хооронд ч нөгөө 2 3 сар болох чинь энэ зарим нохооч нь одоо төрж ийн маш олон болж байна шүү дээ. Тэгээ энэ эзэнгүй нохтооч яаж нэг сургууль явах чагаа хүүхдүүд рүү дайрч байна. Хөгшин настай ус удруу дайрч байна. Тэгээ ерөөсөө нохоогоо явахгүй. Ер нь энэ газрын одоо энэ асуудлыг шийдэхгүй бол ерөөсөө энд нэг хөдөөнө ч юм уу одоо нэг амьдрал жоохон хүн дэвтэр айл авчраа энэ усч буулгач шүү дээ. Чалтай нэг. Тэгээ нэг том машин ачдаг. Тэгээл тэндний яаж нэг жингэр юм уу нэг нохоо ирээд одоо үүрлж байгаа нөгөөх нь олон болоо. Ингээд аваад чи тэр нохоо үржих гол одоо асууд энд явагдаад байна. Тэгээ энэ газар асууд цэгцрээгөө цагт энэ нохоо устгах 1000 хийгээд бол нэмэргүй. За данга золбин ноход гэлтгүй сул чөлөөтэй яваа айлын ноходч иргэдэг урж эрүүл мэндийг нь хохироож байгаа тохиолдлууд банк шиг гарч байгаа. Гэр оролтын айлуудын ноход ихэвчлэн сул чөлөөтэй явдгаас хашаа хорооных нь ойролцоо явсан иргэд рүү дайрч боргоох тохиолдол энэ үхэндээ. 16-ны өдөр мөн хаан уул дүргийн 6 дугаарны нутаг дэвсгэрт 36 настай эмэгтэй А гэгч 43 настай эрэгтэй Г-ийн ноход уруллаа гэсэн гомдол мэдээл хаан уул дүрд цагдаагийн эдгэрэлт төсний дагуу энэ дээр нас мөн шалгалтын ажиллагаанд хийгдээд явагдчих. Саяхан л гэхэд гэргийн ойролцоо явсан 4 настай хүү сул явсан айлын нохоонд уруулж амнасаа алдсан асуудалтай гарсан. Уг нь нийтийн үйлчлэгээний Улаанбаатар нэгтгэлээс золбин нохоо устгадаг компаниудын тунд тендер зарлаж шалгарсан компаниудаар нохоо устгуулах гэрээг хийн ажиллаж байгаа. Гэсэн ч тендер шалгарсан зарим компаниуд нь ажилчдаа нохоо устгах зориултын багаж хэрэгслэр хангаагүй. За буу сумыгийн тавьж өгөөгүйгээс золбин нохоо барьж устгах ажил хийдэг ажилчид нь за нүцгэн гараараа шахуу золбин ноходыг барьж зарим тохиолдолд өөрсдөө ч нохоо тазуулж уруулж байгаа гэдгээ хэлж үс юм аа. Нохоо барихад бид нэт одоо буу шийдэн байдгүй солмон байдгүй дандаа гараараа барьдаг. Зарим нэгэн нохоонд нүхт одоо ингээд хазууж ирлээ. Энэ оруулж ингэж яажсан дээ. Үндэ барихад төрчөө зарим нэг айл нь одоо олон нохоотой мөртлөө нохоогоо өөхгүй. Бүр годомжинд яваа золбин нохоо хүртэл одоо өмөрөөл та нар нохоо аллаа энэ тэрэй гэл ингээд хэлэмэйгэл үндэ хэцүү зарим нэг уусууданд барьж авч оччихгүй ингээд үндэ хүндэлтэй л байт. Буудах хэрэг байдгүй. Тий. Тэгээ буудах хэрэг байхгүй. Буудлаа гэхэд сум байхгүй, буу байхгүй. Тэгээ нэг гартаа турваа барайл турваагаар нэг цогсон нүдсэн болоод тэгэл ингээд авч явдаг юм хөл ютаа тий. Дайждаа хөөд үндэ хүндээ хэцүү. Буусан нь нөгөн цаанаас нь тавьж өгөх хэрэгтэй. Оо нь одоо буусан нь өгөх хэрэгтэй. Тэгээд өгдгөө юм байхгүй л одоо хүндээ байх сум байхгүй. Тэгээ бууцыг хоригсан цагтээ юу юм ярьж ирлээ. Тэгээ бууд байдгүй. Тэгээ одоо нэг шинэ юу их нэрж байгаа гэсэн тэр нь хизээ шиг юм байгаа нэг бууд. Заа өдөртөө нэг заадаг гайгүйхан шиг яваад нэг гудамудмаар нэг ингээд яваад нэг яах юм бол нэг өдөрт нэг 15 нэг заа нэг сайн хэлэх нь 20 нөхөө байж байгаа. Тэгээ ер нь энэ тэмдгүүд явна доо тэгээ шавар шавхагаар тэгээ зарим газар нь мацаж яриад зарим газар нь өөрснөө явган очиж тэгж барьж яваад. Эдгээр компаниуд устгасан нохоогоо цагаан давааны хогийн цэг дээр барьлах цэгт аваачиж өгдөг гэдгийг хэлж байлаа. За харин уг цэг дээр ажиллаж байгаа ажилчид нь золбин ноходын цогцыг газар туулж устгадаг гинэ. Ямартай ч хотын гудамж талбайгаар хаас өгөө холгилдох золбин ноходын тоо толгойг бууруулж гэр хашаандаа тэжээж байгаа нох харьяалах эцэд нь сайтар харж манаж байхгүй бол зэрдэн түүний амнаас эрүүл мэнд эрсэлцээр байгаа харамсалтай үйл явдлууд ар араасаа гарсаар байгааг өдрийн тойлд нарангэрл онцоллоо.